Өрөөсгөл ирвийнхэн хор хөнөөл. Өрөөсгөл ирвийнхэн өвөлдсөн өндөгнөөс хавар 5 сард хөрөнцрүүд гарч ирдэг. Хөрөнцрүүн шилмүүст навчтайд боломтой үсгэж 300 гаруй зүйлийн мод модлог ургамлууд эдгэрийн навч шилмүүсээр хаолдог бөгөөд их олширсан жилдээ модонд нэг ч навч шилмүүс үлдээлгүй иддэг ойн ол аюултай хөнөөлт шавжив. Хөрөнцөр 7-р сарын дунд үеэс эхлэн хүүхэлдэн хөгжилд шилжиж 15-аас 20 хоногийн дараагаар ирвэхэ болдог. 8-р сарын дунд үеэс үе олноро нисэн эвцэлдээнд орж 8-р сарын сүүлч 9-р сарын ихэр өндгөө хад асга байшин гэрийн хан туураг зэрэг нүмер газар шахан тэндэ үлжин. Өрөөсгөл ирвийнхээ ихэр цугласан үеийн нарийн тавсансар үүсгдэг учраа хүнд амьсгалын замын болон харшлын аргатай өвчин үүсэх магадaltaй байдаг. Байгаль орчин аялал жуулчлалын яам, ойн судалгаа хөгжлийн төвөөс өрөөсгөл ирвийнхээ ихэр цугласан газруудад гэрлэн өрх тавих аргаар дэмжиж байгаа тул эргэн таныг гэрийн гадаах гэрлээ шөнийн 9 цагаас хойш унтрааж бидний ажил туслахыг хүрээлж байна. Мөн иргэд та бүхэн ирвийнхээ болон хөрөнцрийг гэр албан тасалгаанд орохоос сэргийлэн хаалга цонх салхивчийг торлох. Орон цагаар гадна гэрлийг асаахгүй байх зэрэг арга хэмжээг авч гэр албан тасалгааныхаа гадна хана дээврийн хөндий зэрэг ирвийнхээ өндөг шах таатай нөхцөл байж магадгүй гэсэн газруудад үзлэг хийж амны хаалт бэлитэ гараар түүж эсвэл төмөр модоор усч аваад цуглуулн шатааж эсвэл газар нөхөн хүн болж устгаарай.